Засалтын 23-т санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн төсөл Улсын Урлын гишүүн Дам Бочир Исватуулд нар 2019 оны 12 сарын 2-нд одоо өргөн барьсан. Энийг хасан над юу буцаана гэж явж байгаа юм. Энэ ч одоо байнгын хороо хэлцээ, чуулганаар хэлцээ, ажлын хэсэг байгуулад ажлын хэсгийн ахлагч надаар томилоод бид ч одоо бас нэлээд хэд хэд хуралдацсан байж байгаа шүү дээ. Тэгээд ягаад энийг ингэж энд ороож ирж байгаа юм бол Монгол Улсын санхүүгийн зах зээлийг 2025 оны хүртэл хөгжүүлэх тэр төлөвлөгөөнд бол энэ санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийг одоо хийнэ гэдээ ингээд заасан байж байгаа. Тэрнээс гадна одоо Монгол банкны одоо бидний 2018 онд батлсан Монгол банкны тухай хуулинд нэмэлт өөрчлөлтөөр энэ санхүүгийн хэрэглэгчийн эрх ашигыг хангуулах асуудлыг бол Төв банк бас хариуцна гэдээ ингээд заасан. Гэхмээтэй одоо дэлхийн хэмжээнд аваад үзэхэд 120 гаруй орнд одоо энэ санхүүгийн хэрэглэгчийн эрх ашиг хангалах юм хууль үйлчилдэг юм. За энэ дагуу одоо ингэж өргөн баригдсан шүү дээ. Тэгэхээр энэ явц юм аа ингээд хасаад ахын уцаагаад ахын зөв юм уу? Хамгийн гол нь бол юу гэхээр хэрэглэгч санхүүгийн үйлчлэгээ үзүүлэгчийн хоорондын тэгш байдлыг хангах ийм их чухал ач холбогдолтой хууль юм аа. Тийм учраас энэ жагсаалтаас энэ уцаана гэсэн жагсаалтаас хасаад энийг үлдээхин зүйтэй гэсэн саналыг би хэлж байгаа юм. Энд дээр одоо би юм цагт гүшүүд саналыг хэлээч. За би юм цагтэр асуулт нэрлэнэ. За түрүүн би танилцуулгадаас хэлсэн. Энэ улсын хурал дээр хилэлцүүлэн шатанд байгаа 90 хуулийн төсөл байна. 90 хуулийн төслөөс нэгдүгээрт нь хууль санаач гэсэн саналыг авсан. Засгийн газар хууль санаачилсан бол засгийн газрын саналыг за улсын хурал одоо бүрэн эрхийнхээ хугацаа хэрэгжүүлж өргөжлүүлж хэрэгжүүлж байгаа гүшүүд байх юм бол тэдний саналыг за дээрэс нь одоо төрийн холбогдох одоо байнгын ороодын тэр асуудлыг одоо хэлж холбогдох байнгын ороодын саналыг авч буцаах асуултыг гаргасан. За дээрэс нь улсын хурал одоо бүрэн эрхийнх нь хугацаа дууссан хууль санаачилсан боловч одоо хууль санаачилсан байхгүй болсон хуулийг цааш нь хилэлцээд явах чинь хууль санаачилчгүй хуулийг хилэлцэх бас бололцоо олгож байдаггүй. А тийм учраас хууль санаачилт нь одоо бүрэн эрхийн хугацаанд усаа сонгогдож чадаагүй одоо юм тохиолдолд зайлшгүй буцаах шаардлага үүссэн учраас буцаасан. За энэ үндслээр бол санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн төслийг бол улсын хурлын гишүүн Дам Бочир гишүүн санаачилсан юм байна лээ. А тийм учраас одоо үнийг буцаах саналыг одоо гаргасан. За Монгол Ардын намын бүлэг бас одоо энэ үс дэмжиж бас ингэж явж байгаа. А үнэхээр одоо нэг шаардлагатай гэж үзэж байгаа бол манай гишүүд одоо энэ хуулийн төслийг цааш нь үргэлжлүүлж татаж буцаасныхаа дараа үргэлжлүүлээд бас санаачлаад хөрөлд дөрөнгөө мэдүүлээд хилэлцээд өгс бололцоо боломж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хууль санаачилт нь их хурлд сонгогдоогүй учраас энэ хуулийн төслийг бол буцаая гэж байнгороо шийдсэн. За, эрхэм гүшүү Норвийн Алтууг асуулт асууж үг хэлнэ.